Монгол улсын хурлын дарга эрхэм гишүүдээ та бүхэнд Монгол улсын үндэс суурилын цэцгийн 2020 оны 2 дугаар сарын 23-ны өдрийн 11-р дүгнэлтийг танилцуулж байна. Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 35 дугаар зүйлэн 35-2-ын 1 дэх заалт үндэс суурилын хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааны хэн хэлцсэн тухай Монгол улсын үндэс суурилын цэцгийн дунд суудлын хуралдааныг үндэс суурилын цэцэн гишүүн Гэ Баясгалан даргалж Үндэс суурилын цэцгийн гишүүн Иш Цогтоо, Дээ Солонго, Бэ Боёндлгэр, Цэ Нонцторч нарын бүртгүүнтэйгээр Үндэс суурилын цэцгийн хуралдааны танхимд нээлттэй хийсэн. Үндэс суурилын цэцгийн дунд суудлын хуралдаанд мэдээлэл гаргах иргэн уян цэцэг болон Монгол улсын хурлын итгэмжийн төлөөлөгч улсын хурлын гишүүн Джейс Кватер оролцсон. Үндэс суурилын цэцгийн дунд суудлын хуралдаанаар Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 35 дугаар зүйлэн 35-2-ын 1 дэх заалт Монгол улсын үндэс суурилын 1-р зүйлийн 2, 47-р зүйлийн 1, 49-р зүйлийн 1, 2 дахь заалтыг тус тус зөрчсөн тухай маргааны хянан гэлтсэж дараах шийдвэрээ гаргалаа. 1. Монгол улсын үндэс суурилын 21-р зүйлийн 4-1 дэх хэсэгт 4-р хэсэгт улсын хурлын сонгуулийн журмыг хуулиар тогтооно гэж заасны дагуу улсын хурал 2019 оны 2 сарын 20-ны өдөр Монгол улсын хурлын тухай улсын сонгуулийн тухай хуулийг баталсан байна. Уг хуулийн 37-р зүйлийн 35-2 дахь хэсэгт зөрчил болон гэмт хэргийнхэн явцад эсвэл хэргийн болон зөрчлийн газарт нотлох баримттай нэрвэжсэнээс бусад тохиолдолд сонгуулийн ерөнхий хорооны зөвшөөрлөгөөр эрүүгийн хэрэг хэнэн шийдвэрлэх болон зөрчил шалган шийдвэрлэх тодорхой ажиллагааг нэр дэвшигч толгодуулан явуулахыг хоригдсан байна. Тухайлбал Монгол улсын хурлын сонгуулийн тухай 35-р зүйлийн 35-2-ын 1 дэх заалтад нэр дэвшигчийг баривчлах, цагдан хорих, таслан сэргийлэх арга хэмжээ авах тохиолдолд ирэхгүй итгээд болох сонгуулийн ерөнхий хорооноос зөвшөөрөл авахар зохицуулжээ. Нэр дэвшигч сонгуулийн сурчилгаа явуулах, мөрийн хөтөлбөрөөр сонгогчдыг тайлбарлан таниулах нь хуулиар тогтоогдсон тодорхой хугацаанд явагддаг үйл ажиллагаа учраас уг хугацаанд нэр дэвшигчдийг тэгш шударгаар өсөлтөх боломжоор хангах сонгогдох эрхийг баталгаажуулсан эрхцээ хамгаалтыг бий болгох шаардлага үүсдэг бөгөөд энэхүү баталгааг сонгуулийн тухай хуулиар тогтоодох нь олон улсын нийтлэг хүлээн зөвшөөрөгдсөн зарчим юм аа. Нэр дэвшигчийн үйл ажиллагааны баталгаа болох дээрх зохицуулт нь мэдээлэл дурдсан үндслүүдийн хүрээнд Монгол улсын үндэс суурилд заасан хууль дээдлэх болон шүүхэн бий даасан шүүгчийн хараат ус байдлын зарчмыг хөндөөгүй байна. 2. Хууль заасан болзол шалгуурыг хангаж нэр дэвшигч болсон иргэнийг тэгш шударгаар өсөлтөх боломжийг бүрдүүлж иргэдийн сонгогдох эрхийг хэрэгжилтийг хангах улс төрийн зүй ус нөлөөллөөс хамгаалах зорилгоор нэр дэвшигчийн үйл ажиллагааны баталгааг тогтоох нь хууль тогтоогчийн бүрэн эрхэд хамаарч байна. Ингэж хуульчлахдаа тухайн харилцааг наривчлан зохицуулсан төрөлдсөн хуультай уялдуулах холбогдох журмыг тусгаарлан тогтоох хууль зөрчсөн тохиолдолд гарах үр дагаврыг хэрхэн шийдвэрлэх талаар зохицуулах нь зүйтэй байна. Монгол улсын үндэс суурилын 64-р зүйлийн 1 дэх хэсэг, 66-р зүйлийн 2 дэх хэсгийн 1 дэх заалт үндэс суурилын цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 31-32-р зүйлийг тус тус удирдлага болгон Монгол улсын үндэс суурилын нэрийн өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Монгол улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 35-р зүйлийн 35-2-ын 1 дэх заалтад баривчлах, цагдан хорих гэсэн Монгол улсын үндэс суурилын 1-р зүйлийн 2 дахь хэсгийн хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн. 47-р зүйлийн 1 дахь хэсэгт Монгол улсын улсад шүүх хэрэг мэдлийн гагцгүй шүүх хэрэгжүүлнэ. 49-р зүйлийн 1 дахь хэсэгт шүүхч хараат ус байж гагцгүй хууль захирагдана. Мөн зүйлийн 2 дахь хэсэгт төр байгуулгын албан тушаалтан хэн боловч шүүгчээс шүүн таслах үүргээ хэрэгжүүлэхэд хөндлөнгөөс оролцож болохгүй гэж заасныг тус тус зөрчөөг байна. Энэхүү дүгнэлтийг Үндэс суурилын цэцэд маргаан хэн шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 36-р зүйлийн 2 дахь хэсэг заасны дагуу хүлээ авснаас хойш 15 хоногийн дотор хэлэлцэж хариу ирүүлэхийг улсын хурлд уламжилсан. Даргалагч Гэ Баясгалан, гишүүд Иш Цогтоо, Дээ Солонго, Бэ Боёндлгэр, Цэ Нонцторч гэжээ. Анхаарал хандуулсанд баярлалаа. За баярлалаа. Одоо